эм плюс талилж байна. хон хон шил. зохиолч Сэлвия Плад. Орчулсан Мандгын Наранжаргал. Зохиолыг уншсан Пүрэвдоржийн отхынтуул. Нэг Жигтэйхэн халуун жирийн биш тэр 100 би Нью-Йоркод юу хийж байгаагаа өөрөө ч мэдэггүй явсансан. Розенбергийн хниг цагилган сандалд суулган цаазалсан тэр зур шүү дээ. Энэ мөдөнд дэ тавгуудад ядаж байхад сайн нөхөн үүний талаар мэдээлж бай. Гудамжны болон тайруудл өнөөх сэнний гарчиг өдөөс мэлтээтэл тосоод авна. Эсвэл метронд дотогох үмхий газрын самрын үнértэ ам бүхэн тэр талаар чилчин. Розенбергийн хний хэрэг надад огт хамааралгүйж бүхэлд идэсэрэ шатна гэдэг ямар ул гих бодол намайг байд суухи аргагүй болгож байсан юм. Энэ дилхий дээр түнэс муухай мэдрэмж гэж бараг л үгүй болов уу? Нью-Йорк хотод өнөндөө гэлтаах юуч байсангүй. Шөнийн турш нэвчэн байсан хуурамж хийгээд чиглэг агаар өглөөний 9 цагт амтд зүудний төгсгөл мэт уурш ан алах болно. Боржин чулуун хавцал айдал өндөр барилгуудын нюролоор зүуд зэрэглээ мэт сааралтаж, нарны халуунд гудамж талбай дөлгөөтнө яртаад машинууд дээр гэрэл гэлтэн түүнэн. Бүжгэнсэн хуурай шороо нүтэмэнд чигжиж хоолойд торно. Розенбергийн тухай мартыгэдч мартж чадхгүй болтлол радиогоор ажил дээрээч сонсож байв. Яг л анхута цогц харсан үетэм ин ижилхэн санагдна. Хэдэн толо хоног өнгөрсөн хонч өнөөх цогцсийн толгой эсвэл ямар нэг үйлдэл нь өглөөний цайны өндөг гаха махан дээр хөвөн гарч ирж бади велардын царайны оронд хоёрч үзэгддэг байлаа. Бади велард бол надад анх цогцс харуулсан хүн блэ. Тот толгой мөнөх цогцын цуур шиг өмхий үнэр ханхлуулсан хамаргүй харт алга надтай уяагаар холбогдчихсэн ява мэд мэдрэгдэх боллоо. Тэр зүн би нэгэл биш байгаага мэдрээд өс юм. Савл хивэл Розенбергийнхний тухай бодно. Бас үлгүүрт өгсөн загас шиг унжих ив хавгүй үнтэй хувцнууда харан баахны хөдөлж авсан өөрийнхөө тэнгийг цаг тутам гайхан. Коллеждоо -да, бахархалтайгаар зөвлөөсөн өчүүхэн жижиг амжилтууд минь медицина өргөн чөлөөнд гялалцах гэнэтиг шил тал болсон барилгуудынгада юужгүй бутран өнөж буй таларч тувт бодно. Би өгн амьдралаасаа ад чаргал мэдэрч байх ёстой хүн юм. Хослож өмсөх гэж цайны цагаараа Bloomingdale's-дэлгүүрээс судалдаж авсан долоо хэмжээтэй гэлгар арьсан шааха бүс түнхмийн Америк даяарх миний ижээл мянган мянган коллежийн сурагч охтын атаархлын бай болж байх учиртай юм Тэгээд бидний ажиллаж буй сэдвүүлд манай компанид ажилдаг эсвэл түр ажиллаж буй Америк маягийн би хатай нэр нь үл мэдэгдэх хэдэн залуустай хамт одд гэрэлтсэн тээрдор хөвсөлцсөн цавцагаан тютю хормог ховор загварын гоёмсог мөнгөлг цээживчтэй хослолон өмсч хөөд мартини шимжвэй зураг минь гарах үед бүгд л намайг ястаа жаргаж яваа гэж бодно. Гэхдээ энэ улсад чинь юу болоод байгаа юм бэ гэж хүмүүс ярилцна. 69 жилийн турш алслагдсан тосгонд амдрахта сэтгүүлж хөдөлж авч хүчрэхэргү ята охин байсан атал коллежийн тэтгэлэгт тэнцээд эндчнийг тэнцчнийг шагнал аваад л ховын машина жолоодох яваа итал ньюоркотыг бужигнуулж явна шүдэ гэлцэх бах үнэн дэ би юугч жолоодох чадахгүй байлаа адаглаад өөрийгөөч тэр би өрдөөл зочд буудлаас ажил ажлаас өдөршлэг буцаад тэндээсээ зочд буутал Тэгэд ажил гисэн маршрутаар уяанд хөдлүүлсэн тралибус шиг адил шогшож явсан юм. Магадгүй би босооч хөөрч байсангүй хэрэгтэй байсан байх л да. Гэтэл би үнээр чадхгүй байв. Дотор минь яг л догшин хар салхины төвцөг адил нам гүмхэн хов хоосон өргөж, хол айрын чимээш үган дундуур үйл хэртэн сажилж явдаг байлаа. Зочид буудалд бид 12 хоёула байсан. Бэт загварын сэтгүлийн уралдаанд эсээ, өгүүлэг, шүлэг, богино танилцуулга бичиж байр эзэлцгээсэн юм. Харин шагналын нэг сарын турш балет загварын үзвэлбэр үзэх, нэр хүндтэй үнтэй салонд үсээ засуулах, мөрөдлийн салбарт минь амжилттай яваа хүмүүстэй уулзах. Тэднээс бидний ярсэнд ямар өнг зөх талаар зөвлөгөө авах зэрэг бөөм бөөм урамшуулл эдэлж бүх зардалдаа даалган Нью-Йоркт ажилах болсон блэ. Нэр ихм багстай гонцгоо хэлбэртэй бор сармусны будаг хурууны өндөг дөрөхд илүү дотоггүй таарсан химжээтэй дугуй хөх өнгөтэй зовхны будаг нэг талдаа толтой алтлаг бяцхан хайрцаг цавлсан улаанаас ягаан хөртлөх гурван өнгийн уруулын будаг гээд нүд усны мэн бор өнгөнд яг тохирдог тэдний өгсөн нүур будагын бүтээгдэхүүнүүд одоо ч надад би Бастерна ногоон өнгийн далайн од хатгаж ойсон өнгөлөг бүрхүүл гял алцэн чимэглэлдэ нарны шилний хуванцар цагаан хайрцагч би. Тэдгээр нь брендинг үнгүй сурталгалга байсан учраас л бидэнд тэгтлээ уулааш шиг их бэлэг ирдэг байсныг ойлгосно л доо. Гэхдээ үүнийг би буруу тахгүй. Бидний дээрээс бороо мэд тасгардаг тэр бэлгүүдээс би жинхэн таашаал авдаг байлаа. Гэвч би бэлгүүдийг нүднээс талд газар удаан хугацаанд нууж, эрүүл сар уухсныхаа дараа л ил гаргасан нь одооч манай гэрт бий. Хаяа уруулын будгаар нь уруулаа бодох бөгөөд өнгөрсөн 7 хоногт л гэхэд нүдний шилний гэр дээрх далайн өотик салгаж аваад хүүхэдтэй тоглоом болгон өгсөн бilé. За тэгэхээр бид 12 зочид буудалда нэг давхарт нэг жигүүрт дараалсан тус тустай өрөнд байдаг байлаа. Энэ нь надад яг л коллежийн датоор байрших санагдна. Гэхдээ энэ зочид буудал энгийн биш. Юг хэр энгийн зочид буудалд эрэгтэй эмэгтэй хүмүүс холилдож байралдаг. Зөвхөн эмэгтэйчүүдэд зориулагдсан Amazon-ийн нэртэй энэ зочид буудалд ихэвчлэн миний үеийн тэр тундаа эрчүүд бүсгүйрийн хайгаад олохооргүй гомдож чадхааргүй тэм газар та амдруулах их өссөн чинэлэг аав ээжийн охид байрална. Кейти Гібсмитийн өндөр зэрэгллийн нарийн бичиг бэлддэг сургуулиудад сурдаг бөгөөд хижээлдээ малгай, урт даймс, бээлийн өмсөж очитгохд Алисэл Кейти Гібс сургуулийг дөнгөж төгсөөд захирлын нарийн бичиг болчихсон. Амжилттай яваа хнийг нэг нэгэн эртэй гэрлэхээ хүлээсэн шгэ. Нью-Йоркоор гонхдог бүсгүүчд тэнд амьдрэг байв. Миний нүдээр тэд бүүн уудхарийн талаа. Наран шарлагын тавцан дээр ившээлэн хумсаа бодож Бермонддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддддд Нью-Йоркод ирсэн энэ удаагийн аяллааг эс тооцвол би бүхэл бүтэн 19 жил Нью-Ингланд таваас холдож үзегүүхэн. Энэ аялал миний хувьд маш том боломж байтал би гэдэххун, садагар, гэдэг хүн энд цаг хугацаага гарын салаагаар уусурсах адил дэмий өнгөрөөж байх гэж. Дорийн гэдэг охин миний асуудлуудын нэг байсан байна. Би түншиг охин амьдралтаа харж байгаагүй. Онлын Октин коллежэс ирсэн бөгөөд толгойг нь хөвөн чихрээр ороосон юм шиг харагдуулах тод цайвар үзтэй өнгөлж зүүлэгсэн хагарч гимтээгүү тунглаг гартаа мэдл цэнхэрнүуттэй үргэлж хүн яжлж байгаа мэт тийм уралтай өхөн бол доорийн тааламжгүй биш харин ч хөвчөлтэй нууцлаг инээмсэглэлтэй зөврөлвэл эргэн тойрных нь хүмүүс жаахан маанак бөгөөд хүсэх юм бол тэднийг хөөхөн шог олцогч дөмхөр инээмсэглэл гэж хэлж болно Дори надад да онцгой ханддаг байсан. Би түүнтэй хамт байхдаа өөрийгөө бусдаас ухаалаг гэж мэдэрдэг байв. Үнэн дээр тэр дیندүү хөвгöldтэй нэгэн. Хурлын ширээний ард зэрэгцэж сууж хаад зочилж ирсэн алдартнуудыг ярахтай зэрэгцэн ухаалаг хийгээд ячтай өгсгийг чихэнд шивнэдэг байлаа. Тэдний коллежийнхэн тунч цагварлаг байсан гэх юм блэ. Ахт нэг даашнттайга ижил материалаар хийсэн зүнхтэй хופцаа солих бүртээ зүнхээчээс зөвхүүлж салдаг байсан гих. Иймэрхүү зүйлс намайг их гайхшруулдаг юм. Гайхамшигтай хийгээд нарийн төвөгтэй ийм амьдрал намайг соронц мэт татдаг. Медальтын ажил хураалгах цаг тулчхад байхад доорын хажууд төвөг болоод байх нь намайг хамгийн ихээр зүдрээд гим. Шилдэг борлололттой номын зохиолчтой хийсэн ярилцлага буулгаж байх цаур урд шар хүмсаа хурайдсан шигэ миний орон дээр тухлах тоорын өнгөт торгон башиндтай доорын чи юунда ингэж яарч сандарсан бэ гэж надаас асуул. Бетний хитэн охин бүгдэрэйл цардуултай хөвөн даавн нэмгэн ундлахын хувц ширмэл гүрийн халаат өмсөн. Эсвэл далаан эрэгт өмсдөг халаадыг хоёр давхарлсан мэд зузаан өслөг халаат өмсдөг байла. Гэтэл доорын биеийн галбирыг тодтотгож нэвт гэрэлтсэн шаху нийлэг торн материалтай хувцсан юм уу шаргал өнгөтэй ундлахын хувцаар гоё ин мэдчлэн тэр биднээс нэг л өөр түүнээс сонирхолтойч гэмэр юм уу үл ялэг хүлэрсэн чимшиг өнөр өнөрдөх ба тэр нь надад заарын авахын тулд тасдаж байгаад хуруунда эмэрч нэцэлдэг чихэрлэг амын навтцыг санагдуулна Жий на ярилцлага маргаш уgnu даваа гарахт уgnu хөксөн JC догт бадлыг үдэ. Доорын тамхи хасаачхад нүдэнсхийн хамрыхаа нүхээр утааг нь ааж ухэн суунаглална. JC ч нүгэлтэ царим утаа шүү гэж доорын хүүт нэр хэлв. Цаадхын чэн өвгн нь орондоо орхосоо өмн хам гэрлээ унтраадаг гэдэг тэмрийцэдч бэлэн байна. Үгүй бол бүлчгөөс өр арахгүй болно. Дори юу ч хэлсэн Джейси надад маш их таалагддаг бас миний дарга үлээ. Тэр бол хиймэл сармус хэнцэр гоёлсэлттэй захурын сэтгүүлийн аман цар хүүхнүүдийн нэг явж биш. Джейсид тарих байдгийм тийм ч болохоор түүний өзмжгөө царай төрх асуудал гэж бодогдохгүй. Тэр хоёрчгадаад хэл мэднэ. Захурын ертөнцийн бүхэл чансаата нийтлэлж дий тань нэ. JC альтны хуутас биш энгийн серисэн малгайтай бас тарган нөхөртэйг орон дотроо байна гэж төсөөлэхийг оролдсонч зөвхөрлө ер чадахгүй байв. Хүмүүсийг нэг оронт хамт байна гэж төсөөлөхд надад үргэлж аимшигтай хязв байдаг юм л та. JC надад ямар нэг зүйл заахыг хүснэ. Ер нь миний мэдэх өгшин хатгатай нар бүгд л надад ямар нэг юм заах гэдэг л дээ. Гэтэл гинтэл Би тэднэр заалгаад байх зүйлийг юу чгүй юм байна гэж бодхолсон. Би бичгийн машин дээрэ тагийн тааруулж тавиад хаалаа. Ухаантай охин гэж доорын жимал цав. Хэн нэгэн хаалга тогшиход би суугаа чигээрэ химбэ гİLэ. Вэц биэн чи өдрлэгт ирнэ үстдэ. Тэхوحة гэсэнч би хаалга руу зөвлсэнгүй. Бээц бол намрсан шаргал үс өсөө дээшн боосон сигма чигийн хайрт дундэр гардаг шиг нэмсгэлдэг Канзас мужийн охин. Нэг удаа баса судалттай хослолтой саглаа хутсанч эрүүн Харлан харагдах телевизийн продюсерэр нэвтрүүлэг хийх санаа байгаа эсгийг бид хоёроос асуухаар ажил дээрээ дуудсан юм. Тэгтэл Бээц Канзасд байдаг RM эр House-д Эрдэнэ Шишийн тухай ярьж гараа Бейци бүр догтолж, продайсерыг залхаж, нүдэнд нь нөлмс цэлгэнтэл ярьсан юм. Продиусер харамсалтай инсэвер нэвтрүүлэх хийх боломжгүй гэж хэлсэн дэ. Дараа нэг стилист Бейциг усээ тарихыг ятган сэтгүүлийн нүүрэнд зургийг гаргасан юм. Одоо хэрн түүний PK-ийн ихнэр BH Vrak брэндийн хувцсыг өмсдөг үмэстэг гэсэн тайлбар бүхий сурталчилгааны хуудас нь ийжээж байгаа зург нь нүдэнд харагддгийг Тэр намаг аврах гэж хичээхэд өөртөө болон өөр хэнийг нөхөнтэй хамт ямар нэг зүйл хийхүү гэж үргэлж асуудаг байлаа. Дориноос бол хизээч тэгж асууж байгаагүй. Бэци гизгүүд Дорийн түүнийг Капо яхн Полянна гэж нэрэлдэг юм. Чи бидэнтэй таксигаар явхуу гэж Бэци хаалганы цаанаас хэллээ. Дорийн толгоогос ихсэрч байна. Би зүгээрдээ Бэци би Доринтэй хамт явчихна гэхэд Заа за гэж бээц хэлээд цааш зөөлөн алхна сонсогдов. Хоёула салж унтлаа яван шүү гэд дөрийн орны дэрэгдэх уншлагын чийдэнгийн суйранд тамхиа онтранга надад ин хэллээ. Дараа нь хот руу орно. Эднэрийн зохиотөг үдшиг лэг гэж сургуулийн биеийн тамирын зааланд болдог байсан хуучны бүжгүүд шигэл байх юм. Эелийнх нь яхара дандаа тэгж дугуурч бүжиж байдгийн ястаа тинэг. Бади Велерт Елиг сургуулийг төгссөн. Одоо бодоод байхад тэр тэнэг байсан нь түүний буруу байж юу гэж тэр сайн дүнтэй сурцсан л да. Бас гадаадд сурлцах хөтөлбөрт хамрагдаж Кейпит байхда Гледис гэдэг нэг хачин зөөгч охинтой яваалцсан. Даанч тэр нь хомсын талионы чинээч мэдрэмжгүй нөхөр байсан юм. Доор нь бол мэдрэмжтэй. Түүний хэлж буй юм бүхэн миний дотроос гарч ий нууцдуу хоолойгоор адил байдаг. Бэт театрын үзвэрийн оролц цагаар зам дээр төгжирч хөв. Манай такси бэцигийн таксины ард өөр дөрвөн охин суусан машины урд хаашаач хөдлөхгүй так гацаж орглоо. Доорын гайхалтай харагдаж байв. Тэр баруу бэлхүүсвч дээгүүр мөргүй цагаан торон даасан зөмссөн байсан нь бүсэлхий хэсгэрэ доттогш нумарч дээд доод хэсгэрэ гадагш тавахаж цайвар ингээс их дөргсөн арс нь алтлаг өнгөөр гэлтгэн гэрэлтэн. Тэр сүрчийн дэлгүүр мэт л үнэртэж байла. Харин би 40 долларын үнэтэй бие барьсан хар чесчүү даашанц өмссөн. Нью-Йорк явах азтай хүмүүсийн нэг болсноо сонсоод тэтгэлгийн мөнгөөрөө хөдөл тж авсан шунлийн маа нэгвэл энэ даашанц юм. Даашанц нэмэн углаадас этгээд болохоор датуур нь ямарч хөхөвч өмсөх боломжгүй. Гэхдээ би л гэж жаахан хуршиг туранхай авааж таваах зөөлгөө гэхэд хийстггүй тул энэ нь Надад онц нөлөөгүй л дээ. Цооны халуун үчээр нүцгэн шаху байх нь надад тааламжтай байлаа. Гэвч Нью-Йорк хот миний борсон арьсыг гандааж өрхөж, тийм болохоор царай минь яг хядд хүнийг шиг харагдана. Өөр үед бол би хувцас арьсны өнгнөөсөө уулж сэтгэл тавгүйрхэх байсан боловч Доринто хамт байх нь энэ бүхнийг мартуулна. Би жигтэйхэн ухаалаг хэрсв нэгэн болчихсон мэт мэтрэмж төрлөө.